Миний компани саналлагч дараагийн халаагуур бол Монголын зах зээлд хамгийн их одоо танигдсан Silver Crest. За Silver Crest бол өөрөө ялцсан халаагуур. А залгаал секундын дотор ялцсан халаа халуунаар л өлөө орчны маш богино хугацаанд халаа. А тийм учраас тогт хэмнэлттэй нөгөө талаар энэ бол бас хоёр янзын загвар байгаад байна. Нэг нь бол Wi-Fi удирдлагтай, а нөгөөх нь Wi-Fi удирдлаггүй. Wi-Fi-тай хувилбарын удирдлагтай Tuya Smart гэдэг application датч утсан дээрээ суулгаад тэндээсээ одоо халаагуура удирдах боломжтой гэсэн. А тэгэхээр энэ хоёр загвар хоёулаа өөрөө термостат буюу орчны дулааныг мэдрэгчтэй. За тэгээд хүчин чадал нь бол үндсэндээ 24 орчим метр квадрат талбайг халаах хүчин чадалтай. Тэгэхээр ер нь тэнийнүүд бол агарч тах гэх таталтай байдаг. Тэгэхээр өөрөө ингэж чийгшүүлэгчтэй болоод тэрхээр бас агарын орчныг чийгшүүлээд ирнэ гэсэн үг. Одоо энэ чинь өөрөө ийм усны савтай нэрүүгээ усаа хийчихнэ. Энэ усны туслын төвчтэй дарлаа. Тэнгүүт энэ дээр ингэж агаар чийгшүүлэгч уурхаад агаар чийгшүүлж ирсэн. Ийм одоо шин загвар гарсан байна.